Эмчилгээний эрхтэй дотуур өмд. Эр хүн та бүхний тэргүүнд манлайлж хахир хатуу хүйтэн ширүүнийг ч үл ажиран цуцшгүй зүтгэсээр байна уу? Элдэв зовиур багахан өвдөлтийг үл тоон эр хүн юм чинь зүгээрээ хэмээн бардам сэтгэл үүрлэн хайртай хүмүүсийнхээ төлөө гүйсээр байгаа юм биш үст дээ? Тэгвэл яг одоо хэсэгхэн амьсгаа аваад өөрийнхөө эрүүл мэндэд санаа тавиарай. Тиймээс эмчилгээний эрхтэй дотуур өмдийг танилцуулъя. Дийлэнх эрчүүдийн хувьд хүнд хүчир ажил их хийснээс, даарч хөрснөөс, насжилтын эрхээр гээд олон шалтгаанаас түрүү булчирхайн үрэвсэл, бөөр, шээсний замын өвчлөлт өртдөг байна. Иймд үүнээс урьдчилан сэргийлэх, анагаах зорилгоор энэхүү эмчилгээний дотуур өмдийг хэрэглэнэ. Эрхтэй дотуур өмд нь урд хэсэг болон ар нурууны хэсэгт эмчилгээний үр дүнтэй турмалины чулуутай ба мөн соронзыг шигтгэн өгсөн юм. Турмалины чулуу нь биеийн дулаантай нэгдэн халалт үүсгэн эмчилгээний үр дүн үзүүлэхээс гадна соронз агуулсан учир соронзон цэнэгээр давхар эмчилгээ хийгдэж байна гэсэн үг юм. Эрхтэй дотуур өмдийг түрүү булчирхайн олон төрлийн эмгэг, ойр ойрхон шээх, дүлж шээх, түрүү булчирхай томрох, үрэвслийн үед болон урьдчилан сэргийлэх зорилгоор яг энгийн төрсийг шиг өмсөж хэрэглэнэ. Ням бактери устгагч неон даавуу материалтай тул биед эвтэйхэн, барихгүй, хөдөлгөөнд саадгүй юм. Мөн ямар нэгэн харшлах зүйл байхгүй, даавуу нь хүлэргэж чийгтүүлэхгүй. Эмчилгээний дотуур өмдийг өдөр бүр өмсөн хэрэглэснээр түрүү булчирхайн өвчлөлийг анагааж үйл ажиллагааг нь залуужуулна. Бэлгийн чалхыг нэмэгдүүлнэ. Нуруу бөөрний ажиллагааг дэмжиж өвчлөлөөс урьдчилан сэргийлнэ. Мөн нурууны шохойжилтоос сэргийлнэ. Шөнө босч шээх зовиур арилна. Үр тогтоогч эсүүдийг нэмэгдүүлнэ. Эмчилгээний дотуур өмд маань хэд хэдэн өнгийн болон размерийн сонголттой тул та хайртай ханиндаа, аавдаа тохирсон сонголтыг хийгээрэй. Эрүүл биетэй, саруул ухаантай Монгол хүн бүрийн төлөө Монгол эрчүүдээ цаг ямагт харилцгаая.